Юу вэ? Анаа нар чинь бүр шүүр мөрөндөө орцсон юм уу? Гэтэ энэний хажууд миний их ч хөнгөлөг байна өө. Амжилт ингээд шторка үзцгээе. Бодогдоод байх юм чинь би За шинжилгээ аваад нутаг ус руу нь явуулна л гэсэн штэ манайх. Борхон зүрхний минь Хотоос гараад нэг иймэрхүү тэгээд буцаж ирэхгүй мэрэхгүй гээд гомдлоод ив да. Пиано яагаад ширектэй гэрэлснийг одоо л ойлголоо. Ингэж их хоригдохоор ч н олдсноо л хайрлт юм байна. Хүүхэдтэй болвол эрэгтэй ч бай, эмэгтэй ч бай, сөргөл гэж нэр өгнө. Энэ дуутай дурсамж нь хамт байдаг хүмүүс зөндөө байдаг баха. Ингээд 12 сарын 1-ээс 12 сарын 18 хүртэл теле хичээлээ үзээл гэж те. Нэг бодлын азтай ч юм шиг, нэг бодлын гунигтай ч юм шиг гэхдээ шийдвэр л юм да. Стартап үзег бол яг хүний тоноос хасагдах гээд байгаа юм шиг мэдрэмж төрөөд байгаа байхгүй юу? Нам тусан тийм үү? Хан чемпион тийм үү? Жинхэнэ миний краш сода мисё сарайо чича. Голомт банкны social pay реклам яг л 30 дугаар точкын шинэ анги эхэлж байгаа юм шиг. Бидний хийх жижиг өөрчлөлт том зүйлийн эхлэл байх болно. Фантастикийн ах нар чи мундаг шүү. So easy. Social Pay. Чимээгүй өдөөс чинь хараад сууя би болох уу чамайгаа. Ковид-19 дуусах цаг дор яг л ийм л юм болох ба. Монгол улсын төлөө зүтгэе. Хятад улсаас гаралтай Ковид-19 вирусын Дотроо алдсан тохиолдлуудын дугаар номер 1 шүү. Айдаа жолооч ах минь ээ, нууцаа битгий нуугаач дээ. Хинтээ уулзнаа хилээч дээ, хаагур явснаа яриач дээ. Гэрийн дэглэмээ сагсан бол улсаараа юу гэж хоригдох вэ? Хархан нүдэн үзээгүй бол хотороо юу гэж хоригдох вэ? Айдаа жолооч ах минь ээ. Хүн болгон дуу хийгээд хад шуурдаг мэдээ юунаас хоцрон гэж шуурдаг дуу. Хахаа. Уулзнаа хилээч дээ, хаагур явснаа яриач дээ. Захим орчинд соёл түгээн челленжид Монгол контент компани зураачид нэгджээ. Юу идэж уухаараа ингэж зураад байд юм бэ? Инээгээрээ. Яг одоо хажууд байгаа хүмүүстэй бүгдээрээ инээд бэлтгэлцгээе. Яаж инээд бэлтгэлэх нь таны яс мэдэх асуудал билээ. Эхний дугаар дээр минь харангуй лайк зүрхээ дарсан та бүхэндээ маш их баярлалаа. Дараагийн дугаарыг үзмээр байвал дахиад лайка битгий мартаарай. Peace guys. Инээдгээ амьдрал өрөөггүй Шүү дээ.